Гонжиг Дамбатай Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын Арьяа Тандашир үхийн дэвжээний Монгол улсын аймгийн харьцаа Бум баяр нар хүчит үхийн барилдааны нэгийн даваанд онол тайраад байна. За, Монгол улсын Улсын арслан Солонгодорж Хонго аймгийн Хүрд сумын Харьяа аймгийн арслан Цэндэлдорж. За, хүчит үхийн барилдааны зүүн талын тэргүүн мэгнэд Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Харьяа Танхинтын аварга үхийн дэвжээ Алтай Констракшн компани Монгол улсын арслан Энхтөгсөн Оюунболд, баруун талын тэргүүн мэгнэд Хөвсгөл аймгийн Тосонцэнгэл сумын Харьяат Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний өг Монгол улсын арслан Цэдвийн Содондорж нар зүүн баруун талын манлайлан гарч ирэхэд бэлэн болсон байна. За, Монгол улсын арслан Энхтөгсөн Оюунболд энэ жил бас заалайн үхийн барилдаануудад тогтмол оролцон барилдаж байгаа даа. Харин жин бага зэрэг хасцсан. За, хэдхэн хоногийн өмнө болсон бас Төв аймаг зохион байгуулагдсан ургацын баярт түрүүлсэн. За, Монгол улсын гарад Гончигдамб, улсын арслан Оюунболд, улсын арслан Пүрэвдав гээд эдгээр бөхчүүд бол энэ жил бас зохион байгуулагдаж байгаа барилдаануудад бол тогтмол оролцон барилдаж байгаа. За, тэгээд Монгол улсын харцгууд зүүн барууны удаад гарч ирж байна. Монгол улсын харцаг Батзаяа, Монгол улсын харцаг Ганбат, Монгол улсын харцаг Одгэрэл нэрийн тэргүүтэй Монгол улсын харцгууд өнөөдрийн барилдаанд хүрэлцэн ирж барилдаж байна. Энэхүү анхад гүрэмсэн Улаанбаатар Нарамдах улсыг тунхагласны 94 жилийн оо зориулсан улс аймгийн алдар золтой хүчит 256 бүхийн барилдааны нэгийн даваа эхэллээ. Хүчит бүхийн барилдааны нэгийн давааны зүүн талын тэргүүн магнаад Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Харьяат хангийн тийн аварга бүхийн дэвжээний Монгол улсын арслан Оюунболд, баруун талын тэргүүн магнаад Хөвсгөл аймгийн Тосонцэнгэл сумын Харьяат шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд спортын хорооны Монгол улсын арслан Цэдвийн Содондорж нар манлайлан энэхүү хүчит бүхийн барилдааны нэгийн даваа эхэлж байна. Улсын арслан Оюунболдтой Хэнтий аймгийн арцга Эрдэнэбат, улсын арслан Содондоржтой Өвөр аймгийн арцга Цэнтэдорж, улсын арслан Пүрэвдагвтай Хөвсгөл аймгийн арцга Мэгмэржав, улсын гарад Гончиг Дамбатай Говь-Алтай аймгийн арцга Бумбаяр, улсын арцга Батзаяатай Баянхонгор аймгийн арцга Дэлгэрсайхан, улсын арцга Алтангэрэлтэй Төв аймгийн арцга Давагдорж, улсын арцга Одгэрэлтэй Өвөр аймгийн арцга Энхчулуун, улсын арцга Бат-Өлзийтэй Өвөр аймгийн арцга Батжаргал, улсын арцга Гантулагтай Төв аймгийн арцга Алтангэрэл, улсын арцга Бадаржтай Баянхонгор аймгийн арцга Энхбаатар нар хүчит үхийн барилдааны нэгийн даваанд тус тус онол таарсан байна. За, анхад гурван үндсэн хуулийн хөтлөөж бүгд найрамдах улс тунхагласны 94 жилийн оо зориулсан өнөөдрийн энэхүү барилдаанд аймгийн начин золтой болон сумын золтой хөгчүүд багтсангүй. За, Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Харьяат Монгол улсын арслан Энхтөгсийн Оюунболдтой Хэнтий аймгийн Баянгадрах сумын Харьяат Ханхинтын аварга үхийн дэвжээнийх аймгийн арцга Осгон даваагийн Эрдэнэбат онол таарсан. Улс аймгийн улсын арслан Оюунболд, улсын арцга аймгийн арцга Эрдэнэбат нар өрж эхэллээ. За, Ханхинтын аварга үхийн дэвжээн дээр хамтдаа бэлтгэл сургуулилтаа хийдэг нэг аймгийн нэг дэвжээний хоёр хөх өнөөдрийн барилдааны нэгийн даваанд цол амжилтын эрэмбээр онол таарсан байна. За, өнөөдрийн үндсэндээ оролцож байгаа 128 бөхөөс хамгийн өндөр амжилттай нь Оюунболд арслан бол хамгийн бага амжилттай нь аймгийн арцга Эрдэнэбат байна да. Улсын гар Гончиг нам аймгийн Эрдэнэ сумын Харьяат тайшгүй хэн дэвжээ. За, улсын харцаг Баярхүүгийн Батэлзээ барилдааны талбайн голдуу үсэд учраа өгтөг өнгөрж эхэллээ. За, Монгол улсын гарад Батнасангийн Гончиг нам Говь-Алтай аймгийн Эрдэнэ сумын харьяат өх аймгийн харцаг Ядамсүрэнгийн Бум баяртай онол таарсан тогтуухан өрж эхэллээ. За, Бум баярч бас л одоо хурдтай шуурхай барилдаантай бужигнасан барилдаантай бөхтэй аймгийн харцаг Монгол улсын зам Баттулгын Соронзон болзааныг дагаж бэлтгэл сургуулилтаа хийдэг 90 Соронзон болзааны барилдаантай их төстэй юм барилдаантай бөх. Улсын харцаг Алтангэрэлтэй аймгийн харцаг Давагдорж. За, улсын арслан Оюунболд аймгийн арцга Эрдэнэбат нарын барилдаан тулгуухан өрсөн ингэн тодорхой ойрцонд хүрч барилцаж аваагүй л байна. Эрхэм үзэгч та бүхэндээ Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн Хүрэлсүхийн мэндчилгээг уламжилъя. Туурга тусгаар бүрэн эрхэт Монгол улсын эрх чөлөөт иргэд элэг нэгт ахан дүүс ээ. Та бүхэндээ анх дугаар үндсэн хуулиа батлаж, хүн төрөлхтний сонорт эрх зүйт төрд ёсны тусгаар Монгол улсаа тунхаглан зарласан түүхэт өдрийн мэндийг чин сэтгэлээсээ өргөн дэвшүүлье. Одоогоос 94 жилийн тэртээ гадаад дотоодын дарлал, хаант засаглал, халамжлалт ёсноос салсан монголчуудын чин зоригт холч мэргэн өвөг дээдсийн тунхаглан зарласан тусгаар тогтнолыг усан дээр ассан гал буюу. Байж боломгүй үзэгдэл хэмээн дэлхийн орнууд гайхан дүгнэсэн байдаг. Тэр тех 1924 оны шинэ үндсэн хуулиараа тунхагласан монголчууд бидний тусгаар тогтнолыг үеийн үед эх орончдын олон удаагийн цөхөршгүй оролдлого хичээнгүй зүтгэлээр 37 жилийн дараа буюу 1961 онд хүн төрөлхтний дуу нэгтэй хүлээн зөвшөөрсөн түүхтэй. Улс гэрээ тунхагласан энэ өдөр бол эх оронч өвөг дээдсийн хатан зориг, олон цэрэг эрсийн халуун амь монголчууд биднийг сорьсон цадиг түүхийн өмнө бүтэн үлдсэн улс үндэстний дархлааны түүхэд өдөр билээ. Эрх зүйт төрийн өлгий болсон Монгол улсын иргэд ээ. Цэвэр тунгалаг цэгц шударга Монгол төрийг төлөвшүүлэх үйлсэд эв нэгдлийг эрхэмлэн дээдэлж, улс гэрийнхээ хөгжил дэвшил ирээдүйн төлөө итгэл төгс хамтдаа хичээн зүтгэцгээе. Буурал дээдсийн цог хийморь түшиж, бурхан халдун уулын ноён оргил монголчууд биднийг өнөд ивээх болтугай. Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн Хүрэлсүх гэсэн байна. За үзэгчид та бүхэндээ Монгол улсын ерөнхий сайд Ухнаагийн Хүрэлсүхийн мэндчилгээг уламжиллаа. За Ранга аймгийн Цэнхэр сумын Ариад Алдрын тамир спортын хороо нутгийн буян компани Монгол улсын харьцан мэрэгэн Бадарчийн барилдаа харагдаж байна. Элэг ус жинжигнэ барьцтай болоод өрөлдсөд авсан энэ цаг үед өрөлдөж байгаа эдэрхэн харцуудын нэг бол яах аргагүй Ранга аймгийн Цэнхэр сумын Ариад Монгол улсын харьцан мэрэгэн Бадарч. За улсын харьцаг Бат-Өлзийгийн барилдаа харагдаж байна. За Бат-Өлзийн харцгийн хувьд бас барилдааны онцлогтой ер нь бол хүлээж өрөлддөг тайван барилдаантай. За Өвөр аймгийн Уянга сумын Ариад алдрын тамир спортын хороо их Монголын хүчинд хэмжээний улсын харцаг хүрэл очрын Гантулгын барилдаан харагдаж байна. Учраа өгтөөгөө тулгуухан өрсөн барилдаан тогтуухан үргэлжилж байна. Улсын харцаг Гантулга Төв аймгийн харцаг Алтан гэрэлтэй онолтаарсан харагдаж байна. За улсын ард Гончигдамб аймгийн харцаг Ядамсүрэнгийн Бум нарын барилдаан тодорхой барьцаанд хүрч барилцаж яваагүй л байгаа харагдаж байна. За харин Гончиг ард сүүлийн барилдаанууд дээр хараад байхад их тийм тайван барилддаг болсон харагдаад байгаа. Өнөөдрийн барилдаанд бас түргэн шуурхай барилдаанд аймгийн харцаг Бум баяртай нэгэн даваанд онол таарсан. Бум баяр харцгийн хувьд бас ер нь Гончигдамб гардтай бас тэгж гужигнаж барилдахгүй л байна да. Тэр нь одоо бужигнсан барилдааныг гаргадаг харцаг. За улсын харцын барилдаан хонгор суганы барьцтай болоод ирээд авсан байна. За Бум баяр за нэг хөл рүү дохиод ороход нь дагуулаад татчиж байна. За Ухан аймгийн их сумын гарьяат алдар спортын хорооны өх Монгол улсын харцаг Батнурсангийн Гончиг дамдавлаа. Ховд аймгийн Мянган сумын гарьяат Ховд өхийн дэвжээний Монгол улсын харцаг Ганбатын Алтан гэрэл авч байна. За улсын золтнууд дуу дуугаа авч байна да. Төв аймгийн Баяндэлгэр сумын гарьяат Сүлдүйн тамир спортын хороо Багануур хувьцаат компани улсын өсгөн начин Батчулуун Өвөр хангай аймгийн харцаг Лхагва Очиртой харсан өрж эхэллээ. За Монгол төрийн их баяр наадамдаа хоёр удаа тав таваад байгаа аралтай бяртай улсын өсөх өдөр начин Батчулуун начингийн барилдаан. За Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Ариад Монгол улсын начин Жаргалсайханы Чулуунбат Сүхбаатар аймгийн арцаг анх баяртай онол таарсан. За Өвөр хангай аймгийн их Монголын хүчин. За энэ чинь хонгодод арагшин суулгачиж байна. Өвөр хангай аймгийн Ховд аймгийн зэрэг сумын Ариад алдрын төмөр спортын хороо Монтел Construction Басма компани өх Монгол улсын арцаг Баярхүүгийн Бат-Өлзий Өвөр хангай аймгийн арцаг Батжаргалаар нэг давлаа. За улсын арслан за тэр цаана Батзаяа арцгийн барилдаан харагдаж байна. Ховд аймгийн Чондомон сумын Ариад Дотоодын зэргийн 805 дугаар хороо Од группийн бөх Монгол улсын арцаг Батзаяа Баянхонгор аймгийн арцаг Дэлгэр сайхнаар нэг давж байна. За улсын арслан Оюунболд аймгийн арцаг Эрдэнэбат нарын барилдаан барьц задарч байна. Энэ аймгийн Баянөдөр сумын Ариад бүх аймгийн арцаг Осон даваагийн Эрдэнэ. За энэ өрөөлтөө сүүлээд тэр чигтэн дайрчиж байна да. Төв аймгийн Эрдэнэ сумын Ариад Дүнжин гар бүхийн дэвжээний өх аймгийн арцаг Эдрийн мандах улсын начин цог баяраар нэг давж байна. За өнөө жил Багануур дүүргийн баяр наадамд 6 давж аймгийн арцаг золыг хүртсэн Төв аймгийн Эрдэнэ сумын Ариад бүх аймгийн арцаг Эдрийн мандах улсын начин цог баяраар нэг давж байна. За Монгол улсын дараахан аварга. Жигжидийн мөнх аваргын нутгаас төрөн гарч ирж байгаа залуу хүчнүүдийн нэг дайз. За, Монгол улсын начин Сэдэнбазарын одоо хоёр гар таллаа дүрээд авсан байна. За, энэ чэнэс гар таллаа зөрүүлж тахимдаа дайрдаг өөрийнх нь бас дархан мехнийхээ барьцаанд хөрсөнд байна. За, урагш нь бут татаад өвдөглүүлж байна. За, Өмнөговь аймгийн Хонгор сумын Ариад Ажина корпорацийн бөх алдрын спортын өрөөний өх Монгол улсын начин Сэдэнбазарын од хоёр нэг давж байна. За, хорон даяар морьд алдаршсан Монгол улсын начин бичвэрийн бүрээ бичний удмын бөх Монгол улсын начин Сэдэнбазарын од хоёр даваа. Улсын Арслан Оюунболд аймгийн харцаг Эрдэнэбат нарын барилд Оюунболд Арслан баруун гар санжигт заанч од гэрэл арцаг өчрөө өвдөглүүлсэн байгаа харагдаж байна. Сэлэнгэ аймгийн Жавхлан сумын Ариад алдрын спортын өрөөний улсын арцаг Бат очрын од гэрэл давж байна. За, энэ дээр цэнжигний барьцан дээрээс ганцхан тусгуулаад хавирцсан байна. Яг нь өөрийнх нь одоо хийдэг мэхтэй. Од гэрэл арцгийн хувьд баруун зүүн нь хоёр талдаа ингэ нэг санамсаргүй тусгуулаад хавирчдаг. За, Зэлэнгэ аймгийн Жавхлан сумын Ариад алдрын спортын өрөөний улсын арцаг Бат очрын од гэрэл давж Өвөрхангай аймгийн харцаг Инх чулуун өвдөг шородлоо. За, Оюунболд Арслан толгойг нь цээжин дороо хийгээд уургалаа дараад авсан байна. За, дамжаад үр алсын шуудагны барьцанд хөрсөн өвдөглүүлчлээ. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Ариад хан хэнтий аварга хин дэвжээ Алтай констракшн группийн бөх Монгол улсын арслан их төгсийн Оюунболд давж Хэнтий аймгийн арцаг Эрдэнэбат өвдөг шороодлоо. За, энэ нь одоо энэ жил зохион байгуулагдаж байгаа бүхий л томоохон барилдаануудад Оюунболд Арслангийн хувьд оролцож барилж, за энэ ч сугдсан барьцан дээрээс нэг сүүлэх гээд дутуудаж байна. Чулуун Бат начингийн барилдаан шиг харагдаж байна. За, Батчулуун начин зүүн гараараа элэг үсний барьц атгаад бариад авсан байна да. Улсын өсгөтөр начин Батчулуун Өвөрхангай аймгийн харцаг Лавг очиртон ноолтойрон барилдаж байгаа. Төв аймгийн Баян За Архангай аймгийн Цэнхэр сумын Ариад Алдрын дамир спортын өрөө нутгийн буян группийн бөх Монгол улсын харцаг Мягмарын Бадарч Баянхонгор аймгийн харцаг Энхбаатараар давж байна. За, энэ дээрээс Сэнжигний барьцан дээрээс дахимдаад суулгацсан байна. Тун төвөггүй л нэг давлаад өнөөдрийн барилдаанд бас л ер нь дээгүүр барилдах бөхчүүдийн тоонд л бадарч арцахыг харж байгаа да. За, улсын өсгөтөр начин Батчулуун аймгийн харцаг Лавг очир нар барьцтай бэлдсэн талбай болохоор эргэж байна. Өвөрхангай аймгийн Дарагт сумын Ариад Монгол улсын начин Батмөнхийн Сангисүрэн начингийн барилдаан барьц адарлаа. За, улсын арслан Пүрэв даваг Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын Ариад аймгийн харцаг Алгагийн Мигэн Маржавтай оноолтой харсан барилдаан үргэлжилж байна. Улсын начин Оюутай аймгийн хурцад Бадамдорж, Улсын начин Амартай аймгийн хурцад Ууганбаян, Улсын начин Баатарцалтай аймгийн хурцад Баян. За, улсын начин Сангисүрэн Хөвсгөл аймгийн Цагаан уур сумын Ариад Монгол улсын гарт Баяр Агсны хүү аймгийн харцаг Төр магнатай оноолтой харсан байна. Аймгийн зам даваа хүрэл оноолтой харсан байна. За, улсын начин Чулуунбат Сүхбаатар аймгийн харцаг Анх баяртай оноолтой харсан мөн барьц тавилдсан байна. Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Ариад шүүхийн сэдвэр ерөнхий газрын сүлд спортын өрөө бөхийн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын начин Жаргалсайханы Чулуунбат. За, бөхийн чөлөөт барилдаанаар Олимп дэлхийн аварга шалгаруулах тэмцээнүүдэд эх орноо төлөөлөн оролцож байсан. За, харин сүүлийн 2 3 жилийн хугацаанд бол одоо чөлөө төхөөрөө одоо ер нь чөлөө төхөөсөө завсарлаж үндэсний хөхөөрөө тагнан барилдаж байгаа даа Чулуунбат начин. За, баруун талаараа залуу дан шуудагны барьцанд хүрсэндээ улсын начин Чулуунбат Сүхбаатар аймгийн арцаг Анх хоёр нар. За, энэ нэг тойруулаа шахаа татах хутгаа Чулуунбат начингаас ирж мэдэн дээ. За, дамжаад бүр алсын сүвэний барьцанд хүрчих шиг боллоо. Араар нь өргөөд баг зэрэг хавираад очиж байна. Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Ариад Сүлийн Дэмбэр спортын өрөөний өх улсын начин Жаргалсайханы Чулуунбат Сүхбаатар аймгийн арцаг Анх хоёраар нэг давлаа. Улсын начин Сангисүрэн аймгийн арцаг Төр магнаа нар мөн баруун талаараа золгоод дан шуудангийн барьцанд хүрсэн байгаа харагдаж байна. Цэнхэр зудаг, цэнхэр шуудагтай барилдаж байгаа Хөвөр-Анга аймгийн Тараг сумын Арай улсын начин Сангисрөн. За, түүнтэй барилдаж байгаа Хөвсгөл аймгийн их Ул сумын Арай. За, энэ ч дагуулад Хөмрөх гэсэн дутууцсандаа болд төрийн Сугаржаргал начингийн барилдаан аймгийн арцга Энхбилэг нэртэй оноолтоор барилдсан. Аймгийн харьцаг Энхбаяр, Улсын нэвчин Гамбуяхтай аймгийн харьцаг Бадамдорж, Улсын нэвчин Анартай аймгийн харьцаг Uuganбаяр, Улсын нэвчин Баатарсалтай аймгийн харьцаг Баян. За, Сангисүрэн начингийн барилдаан харагдаж байна. Шуудагдсан барьцыг халж тавиулаад араар нь зарим нь голлож түрээд араар нь бага зэрэг мордоод суулгачихсан юм байна. Өвөр-Анга аймгийн Тарагт сумын Гэрээт Монгол улсын начин Батмөнхийн Сангисүрэн аймгийн харьцаг төр магнагаар нэг давлаа. Улсын нэвчин Батжаргалтай аймгийн зам Урднасан, Улсын нэвчин Пэрэнтогтой аймгийн зам Бадрах, Улсын нэвчин Даваа аймгийн зам Тэгшбаяр онолтой байна бичүүл. Улсын нэвчин Сангисүрэн давлаа. За, Ховд аймгийн Ховд өхийн дэвжээний өх аймгийн харьцаг Энхбилэг улсын начин Сугаржаргалаар давсан байна. За, тэр цаана Батчулуун начин давуулаад ирээд авсан байна. Өвөр-Ханга аймгийн харьцаг Лхагвакочор аралтай Чацтай аймгийн харьцагдаа Лхагвакочор. За, энэ дагуулад хөмөрсөндөө Дамжаа даацын сүүний өрсөнд хөрсөн өргөж гаргаж ирээд мэхэн даалгаж байна. Төв аймгийн Баяндэлгэр сумын Ариас сүлдүүн Дэмэр спортын өрөө Багануур хувьцаат компани Монгол улсын өсөг начин Батчулуун Өвөр-Анга аймгийн харьцаг Лхагвакочроор нэг давж байна. За, аралтай шацтай өсөг эдэр начин Батчулуун давлаа. За, улсын харьцаг Гантулгыг учраа өхөн сугадаа бэрээд авсан байна да. Улсын харьцаг хүрэл учрын Гантулгатай Төв аймгийн харьцаг Алтангэрэл оноолтоор барилдаж байгаа. Хэрэн барьц байрлалын хувьд Алтангэрэл харьцгийн хувьд давуу талтай болсон байна да. Улсын аймгийн хоёр харьцгийн барилдаан. За, улсын харьцаг хүрэл учрын Гантулгын хувьд бол бяртай харьцгаа. Тэгээд тэр нь хэдий одоо барьц лав алдсан ч гэлээд гэж бярдуулаад авахгүй. За, ингээд сугадсан гарын дагуулж тойруулаад урдуураа хөнтрөөд гүйлэгчиж байна. Өвөр-Анга аймгийн Уян сумын Ариад Алдар Тамир спортын өрөө их Монголын хүчтэн дэвжээний өх Монгол улсын харьцаг хүрэл учрын Гантулга нэг давлаа. За, аймгийн Арслан золноо шууд төрийн их баяр наадамдаа 6 давж Монгол улсын харьцаг цолыг хүртсэн улсын харьцаг хүрэл учрын Гантулга. За, улсын начин Базаргүрийн Бадамсүрэн Архангай аймгийн Цэнхэр сумын Ариад аймгийн харьцаг Будагийн Батсайхантай онолтаарсан байна. За, Говь-Алтай аймгийн Чандман сумын Ариад Хантайшир үхийн дэвжээнийх Монгол улсын начин балганы Гишүүбаатар Хөвсгөл аймгийн зан даваа хүрэлтээ онолтаарсан байна. За, улсын арслан Пүрэв давгийн барилдаан нэлээд удааширсан хоёр золгооны барьцанд хүрч барилдах гэж байх шиг байна. За, Өвхон аймгийн Их Уул сумын Ариад Даян дэвжээний өх Монгол улсын начин Батцэнгэлийн Чимэд унтан давж Ховд аймгийн зан Жавхлан өвдөгшөр одлоо. Сүхбаатар аймгийн Мөнхбаасан Ариад Эзмодон Мөнхбаасан улсын начин Болдубаатарын Батжаргал даваад тойрлоо. За, Пүрэв давг Арслангийн барилдаа сугадаад өрөөд авсан байна да. Улсын арслан Пүрэв давгч түүхийн барилдааны нэгийн даваанд аранг. Хөвсгөл аймгийн Арцгаа алгагийн Мигмарчвтай онол барилдаж байгаа улсын арслан Пүрэв давг. За, Мигмарчв арцгийн хувьд бас жинтэй, аралтай, нэлээд масстай юм арцга. Тэгээ бие их зөв суллаж барилддаг. Эрен заалан хэм барилдаануудад бас тун сайн барилдаж байгаа аймгийн арцуудын нэг Хөвсгөл аймгийн бүрэн тогтсон яриад аймгийн арцгаа алгагийн Мигмарчв. Улсын начин Базар бүрийн Бадамсүрэн аймгийн арцга Будагийн Батсайхан нарын барилдаан барьц булаазалдаад яваад байна. Аймгийн арцга Будагийн Батсайхан мөн л одоо заалан хэм барилдаанд маш сайн барилдаж байгаа аймгийн арцгуудын нэг дээ. За, улсын начин Баярсайханы Батжаргалын барилдаан сайн нэг зүүн талдаа сугадаж барьж аваад дутуудаж байна. За, нэг буудагны барьцын жигээ тавиулах гэсэн дутуудсандаа улсын арслан Пүрэвдагва. За, энэ дээрээс Бирдаа, за, баруун гар элэг үсний барьцтай зүүн гар шуудагны барьцтай татаад мордлоо, дутуудлаа. Наагаа тавирсан дутуудсан. Улсын арслан Пүрэвдагва аймгийн арцга Мягмаржав нарын барилдаан талбай голлохоор эргэлээ. Улсын нэвчин Ичиг Баатар бүхэн барилдааны гэгийн даваанд Улсын аймгийн туссан зэрэглэсэн аймгийн намаа хүрэлтээ дэмжигдээ. За, улсын начин даваа очир Төв аймгийн зан Тэгшбаяр нар онол таарсан барьцаа тарч байна. Сүхбаатар аймгийн оролцсон Хэрият дөрвөн тооны улсын нэвчин Баярсайханы Батжаргал Ховд аймгийн Хэрият Ховд аймгийн Бүлүүр. За, Балганы Хишигбаатар начингийн барилдаан шиг байна. Байбалт аймгийн Чандман сумын Ариат Хантай ширүүхийн дэвжээнийх Монгол улсын начин Балганы Хишигбаатар давж Хөвсгөл аймгийн зан даваа хөрөлөвдөх шородож байна. За, Дорнод аймгийн Дашбалбар сумын Ариат Дорнод нутаг бүхийн дэвжээ Гигшүү зан хөгжил сангийн бүх улсын начин Доржийн анар Ховд аймгийн арцга Ууган баяртай онол таарсан хоёр бүх талбай голлохоор эргэлээ. Монгол гаргалын өдөр зориулсан Жинсан өндөр шилдэг 128 бүхийн барилдаанд түрүүлсэн улсын начин Доржийн анар. За, Батжаргал начингийн барилдаан сугадсан барьцтай саниг зөрөө суугаад хонготогт нэг дагуулж мушгаад ханшлага тулжиж байна. Өнөө жил ардын хувьсгалын 97 жилийн он үндэсний хоёр наадмаар Монгол улсын дараахан аварга Өсөхбаяр аваргаар тав давж Монгол улсын начин золыг хүртсэн улсын начин Баярсайханы Батжаргал. За, Сүхбаатар аймгаас улсын начин Болдбаатарын Батжаргал, улсын начин Баярсайханы Батжаргал гэж одоо хоёр аминдаа начин байгаа. За, улсын начин гасан учрын Ганжадын барилдаан барьц тавилцсан байна. Улсын начин Ганжад Увс аймгийн Тэс сумын Ариат аймгийн зан Очир хотын түмэнтэй онол таарсан байна. За, улсын начин Дархан Бат Говь-Алтай аймгийн Цээл сумын Ариат аймгийн зан Ариун Баатартай онол таарсан үрж эхэллээ. Хөвсгөл аймгийн Шинэ өдөр сумын Ариат улсын начин Ган уягийн барилдаан Сүхбаатар аймгийн арцга Бадамдоржтой онол таарсан зүүн талаараа золгоодан шүүдэгний барьцтай болоод барилцаад авсан байна. Улсын начин Бадамсамбуугийн Ган уяг аймгийн харцаг Бадамдорж нарын барилдаан аймгийн арцга Бадамдорж аймгийн баяр наадамд хоёр удаа 6 давсан аймгийн арцга золоон баталсан. Бас л одоо шилдэг аймгийн арцгуудын нэг аймгийн арцга Бадамдорж. За, энэ Увс аймгийн арцга Баян мөнхийн барилдаан байна. Улсын начин Баатар цолыг шуудагдсан барьцан дээрээс шахаж татаад дутуудахтнараар нь мордоод мэхэнд даалгасан байна. Увс аймгийн Ариатүх аймгийн арцга Баян мөнх давж улсын начин Баатар цол өвдөг шороодлоо. За, улсын начин Базар гүрийн Бадам сүрэн аймгийн арцга Будаагийн Батсайхан нарын барилдаан Батсайхан арцга баруун гараараа шуудагны барьцтай болоод нэг шуудагдсан барьцан дээрээс зайлж татах гээд дутуудаж байна. Улсын начин Дарханбат аймгийн зан Ариун Баатар нарын барилдаан аймгийн зан Ариун Баатар баруун гараараа айлаг үсний барьц, за айлаг үсний барьц ээлжилж халд сэлгээд байна да, дотуур нэг хагалаа дутуудлаа. Өнөө жил Говь-Алтай аймгийн баяр наадамд үзүүрлэж аймгийн зан цол хүртсэн аймгийн зан Ариун Баатар. За, тусгуулаад хавирлаа, хавираа дутуудахад нь тэр чигт нь голлоо түржиж байна. Архангай аймгийн Булган сумын Ариад Алдарвин тамир спортын өрөө Алтан дорнод Монгол компани өгөх Монгол улсын Арслан Эрдэнэсийн бамбын бүрв давг давж аймгийн Арцгаалгагийн мягмарч өвдөг шороодлоо. За, улсын начин Батжаргал аймгийн за урт насан нарын барилдаан байна. За, Батжаргал начингийн хөл бас энэ дэвжээнд бага зэрэг тээгэлсэн толтол харагдаж байна. За, Монгол улсын начин Баланшов, Энхүү улсын начин Дарханмат. Манай жил бас аавынхаа цолонд хүрсэн Монгол улсын аварга Гунаажвын Эрхэн баяр аваргаар 5-5 Монгол улсын начин цолыг хүртсэндээ улсын начин Шовдрын Дарханбат. За, түүнтэй барилдаж байгаа аймгийн зан Хүрэлбаатарын Ариунбаатар, Хөвсгөл аймгийн их улс сумын Арайдөх улсын начин Батбаярын Даваа очор Төв аймгийн Эрдэнэсанд сумын Арайдөх аймгийн зан Тэгшбаяртай оноолт таарсан мөн л энэ жил одоо хоёулаа цолоо ахиулсан бөхчүүд. Улсын начин Бадамсамбуугийн Ганхуягийн барилдаан Сүхбаатар аймгийн арцга Бадамдоржтой оноолт таарсан. За, нэг шуудагны барьцан дээрээс барьц задрах тэр агшинд нэг дагуулж нааш хавираа дутуудаж байна улсын начин Бадамсамбуугийн Ганхуяг. За, улсын начин Дарханбат аймгийн зан Ариунбаатар нар золгож барилдахар болсон байна. Улсын начин Даваа очир аймгийн зан Тэгшбаяр нар мөн барьц тавилцаж байна. За, улсын начин Дарханбат аймгийн зан Ариунбаатар нар зүүн талаараа золгоод дан шуудагны барьцанд хүрсэн байна да. За, Ариунбаатарын чандас нэг тойруулаа шахаа татдаг. За, тэгтээ Дарханбат начингийн хувьд бас нэг яаран тэгээд татуулчихгүй байхаа. Хэн хэн л давхар шуудагны барьцтай Ариунбаатар заны шуудагны барьц халаа 50 үлсэн. За, хэн хэн шуудагных барьцыг халаа 50 үлчлээ. Одоо баруун дан золгооны барьцнаас барилдаан үргэлжлэнэ. За, наад талд нь улсын начин Даваа очир аймгийн зан Тэгшбаяр нарын барилдаан мөн барьцаа дарсан. Улсын начин Доржийн Анар Ховд аймгийн арцга Ууган баяртай оноол таарсан. Давуулаад өрөөд авсан да. За, нэг тойруулж бусгаа дутуудаж байна. Улсын арцга улсын начин Анар Дорнод нутаг бүхийн дэвж Хэгшүү зан хөгжил сангийн нэрийн өмнөөс өрөлдөж байгаа. За, улсын начин Ганжад аймгийн зан Очирбатын Түмэн нар барьц задарсан байна. За, улсын начин Анар аймгийн арцга Ууган баяр нар зүүн талаараа золгоо дан шүүдэгний барьцнаас барилдаан үргэлжлэхэр болсон шахаж татаад, за тойруулж шахаж татаад мэхэн даалгаж байна. Дорнод аймгийн Дашхалбар сумын Ариа Дорнод нутаг бүхийн дэвжээ Гэгшүү зан хөгжил сан бүрэн дуулан компани өгөх улсын начин Доржийн Анар аймгийн арцга Ууган баяраар нэг давлаа. Улсын начин Доржийн Анар аймгийн харцаг Ууган баяраар давлаа. За, Баянхонгор аймгийн заг сумын Ариа дэх Монгол улсын начин Дашдоржийн Цэрэн тогтох начингийн барилдаан харагдаж байна. Энэтэн аймгийн зам за даваа очир начин шуудагны барьцан дээрээс шахаа татсанд аймгийн зам Тэгш баяртай заараар нь хашиж мордоод мэхэн даалгаж байна. Хөвсгөл аймгийн их улс сумын Ариад Сүлбийн тамир спортын хорооны их улсын начин даваа очир давж Төв аймгийн зан Тэгш баяр өвдөг шороодож байна. За, нэгэн давааны үргэлжлэл аймгийн хурлаас Очирбат аймгийн зам За, шуудагдаад шахаж татаад дутуудсандаа Цэрэн тогтох начингийн барилдаан шиг харагдаж байна. Баянхонгор аймгийн заг сумын Ариад улсын начин Дашдоржийн Цэрэн тогтох. За, Бяртай задгай барилдаантай бөхтөө улсын начин Цэрэн тогтох ер нь нэг задгай салхилаад барилдвал ер нь хэнийг ч давчих юм бөхтөө. За, Бадамсүрэн начин Батсайхан харцуудын барилдаан араар нь мордоод за ер нь ойролцоо л харагдаж байна хөлийн цэц. Өсгөрээдүү ерөнхий хөлийн цэц улсын харцаг Өсгөрээдүүг яг л урд барилдаан үргэлжилсэн байна да. За, улсын начин Дарханбат аймгийн зан Ариунбаатар нар зүүн талаараа золоо давхар шуудагны барьцанд хүрч барилдахаар болсон байна. За, хүчит бүхийн барилдааны нэгэн давааны үргэлжлэлд аймгийн хурц чимэгтэй Арслангууд барилдааны талбайд гарч ирсэн байна. За, улсын начин Дарханбат аймгийн зан Ариунбаатар нар зүүн талаараа золгосон тойруулаа шахаа татлаа. Утсан голлоо түрлээ. За, тэгээд зүүн шуудагдсан гараа тавь шилдэж дараад мэхэн даалгаж байна. Өмнөговь аймгийн Хүрмэн сумын Ариат таван толгой компани өгөх улсын начин Шовдрын Дарханбат авж аймгийн зан Ариунбаатар өвдөг шороодлоо. Төв аймгийн Сүмбэрсэн хаяа Баатар спорт улсын Ганжад. За, улсын начин Бадамсамбуугийн Ганхуяг аймгийн харьцаг Бадамдоржоос хаялцсан барьцаг. За, энэ чэнэс суугаад танхимдаа дайрчиж байна да. Сэлэнгэ аймгийн Мандал сумын Ариат Таванхан бүхийн дэвжээний өх аймгийн зан Энхжаргал аймгийн Хурцарслан Ууганбаяраар давж. За, ингэж л одоо салхитай барилддаг өгтөө тун мэхэндээ даацтай барилдаад байгаа харагддаг аймгийн зан Энхжаргал. Аймгийн начин, аймгийн харцаг, аймгийн зан гэдэг одоо аймгийн золуудыг 90 жил дараалан хүртэж байгаа өгтөө. За, аймгийн Хурцарслан Тангад Сэлэнгэ аймгийн зан Баат хүдэр болтон бол таарсан байна. Төр болтон бол таарсан аймгийн Хурцарслан Тангад. За, аймгийн Хурцарслан оюуны Гантулга өвөр Анги аймгийн зан Дарханбаатартай бол таарсан барилдааны талбайн гол төв хэсэгт тодорхой барьцаанд хүрч барилцаж яваагүй барилдаан тогтуухан үргэлжилж байна да. За, Хурцарслан Гантулга энэ жил бас төдийлөн олон барилдаагүй дээ. За, улсын начин Серик Сэлэнгэ аймгийн зан Оргил Баатартай онол таарсан дэлгүсдсэн гарын гадуур нь уургалаад дэлгүүсний байр сатгаад өрөөд авсан байна улсын начин Берт Муратын Серик. За, улсын начин Цэрэн тогтох. За, давхар шүдэгний барьцан дээрээс дагуулад хөмөрсөн. За, үнэхээр энэ гурван гоё мэдэрч барилдлаа да. Давхар шүдэгний барьцан дээрээс мордоод явсан, мордоод явахад нь яг тэр агшинд нь дагуулад хөмөрчөж байна. Баянхонгор аймгийн Заг сумын Ариат Их богд үхэн дэвжээний өх Монгол улсын залуу начин Дашдоржийн Цэрэн тогтох давж аймгийн зам Бадрах бүдэг шороодож байна. За, улсын начин Бадамсамбуугийн Ганхуяг Сүхбаатар аймгийн арцга Бадамдорж хаялц барьцыг сонгож барилдаж байна. Ганхуяг начингийн зүүн талд нь хаялц барьцыг сонгож байна да. За, тэгээд энэ хаялц барьцан дээрээс бас сайн барилддаг хөгчүүд олон байдаг. За, Сүхбаатар аймгийн арцга Бадамдорж бол аймгийн баяр наадамд хоёр ч удаа 6 давсан аймгийн харьцаг солион баталсан шилдэг аймгийн харцгуудын нэг Сүхбаатар аймгийн харцга Бадамдорж. Бадан гаралтай аймгийн арсан Тавгадорж, аймгийн арсан Ариун арсан Баянмөнх, аймгийн арсан Бямбадоржтой аймгийн За, Говь-Алтай аймгийн Цээн сумын Ариат аймгийн Хурцарслан Дамбын Тангад барилдаан барьцаа дарсан байна. За, энэ хаялц барьцан дээрээс барьцаа дарсан. Гэхдээ шуудагны барьц бол Бадамдорж харцгийн хувьд шуудагны барьцаа ялдаг байна. За, Ганхуяг начин бас эндээ сайхан хамгаалаад пэс суулаад үлдчих байхаа. За, Бадамсүрэн начин Батсайхан харцуудын барилдааныг хөлийн цэцийн шийдвэрээр дахиж барилдуулахар болсон. Дахиад бас баргаантай л барилдаан болчих боллоо. За, Хурцарслан оюуны Гантулга өвөр Хангай аймгийн зан Дарханбаатар нарын барилдаан. За, яг л одоо барилдаан гарч ирээл нэг иймэрхүү дүр зурагтай өрж эхэлсэн барилдаан яг л тэр хэвээрээ үргэлжлээд байна. За, Хурцарслан Мижид сүрэн Арслангийн барилдаан байна. Аймгийн Хурцарслан Мижид сүрэн Булган аймгийн зан даваад орж тоонол таарсан. За, оюуны Гантулга Арслан баруун гараар аялаг хүсний байр цатгаад өрөөд авсан байна да. За, улсын начин Серикийн барилдаан. Элэг хүсний барьцтай барилдаан тогтуухан үргэлжилж байна. Улсын начин Серик нэгэн даваанд Сэлэнгэ аймгийн за Оргил Баатар тоонол таарсан. Оргил Баатар за нэлээн лав сугадаад өрөөд авсан тосуудад хавирлаа дутуудлаа. За, дотуур яг шигдлийн тааруулаад дотуур итээ дарагшин суулгачиж байна. Баян-Өлгий аймгийн Улаан хөлс сумын Риад Сүл үеийн тамир спортын хорооны улсын начин Берт Муратын Серик тавж Сэлэнгэ аймгийн зан Оргил Баатар өвдөг шороодлоо. За, Ганхуяг начин барьц сонгосон дагуулад хөмөрсөн. Аймгийн зан Оргил Баатар авлаа. За, Дархан уул аймгийн Хонгор сумын Ариат Дархан Хангай дэвжээний өх аймгийн Урц Арслан Очир Бат Сүхбаатар аймгийн за инх мөнгөтэй онолт таарсан. Барьц задарч байна. За аймгийн Хурц Арслан Брэк Булган аймгийн за мөнх ирээдүйтэй онол таарсан. Брэк Арслан элэг үсний барьц ээлжилж халж сэлгээл өрөөд авндаа. За ер нь их одоо аралж чад сайтай өлгийн нутгаас улсын цолонд эрен ойрхон байгаа бөхчүүдийн нэг нь аймгийн Хурц Арслан бүлэг хааны Брэк Арслан да. Булган аймгийн за мөнх ирээдүйтэй онол таарсан. За Очирбат Арслангийн барилдаан Сүхбаатар аймгийн за инх мөнгөтэй онол таарсан барилдааны талбайн гол төв хэсэг төрж эхэллээ. Дархангуул аймгийн Хонгор сумын Ариат аймгийн Арслан Хурц Арслан Сүрэнжавын Очирбат Дархангуул аймгийн Баяр наадамд 2017 2018 онуудад 2 жил дараалан түрүүлж аймгийн хурц чимэгтэй арслан цолыг хүртээд байгаа. Бөхийн удамтай ийм бөх аймгийн Хурц Арслан Очирбатын хувьд түүний өвөө нь аймгийн заан Готвын Даш гэж хавьталтай Цээл сумын уугуул аймгийн заан цолтой бөх хүн байсан. За улсын начин Бадамсүрэн аймгийн Арцга Будаагийн Батсайхан нарын барилдаан шийдэгдээгүй байгуулалттай байна. Аймгийн Алтан. За Хурц Арслан Очирбат аймгийн за инх мөнх нарын барилдаан ашлага тулаад талбай голлохоор эргэж байна. За араар нь хашиж мордоод дамжаад алсын шуудангийн барьцаанд хүрсэн арагш нь тэрүүхэн тэнд нь онгоцсон барьцан дээрээс арагш нь дэрлээс суулгачиж байна. Увс аймгийн малчин сумын яриад бүхэн Увс нуургалын бүх аймгийн Хурц Арслан оюуны ган тулгад авж өвөр Хангай аймгийн заан Дархан Баатар өвдөг шородлоо. За Нямпарвын Батсайхан Арслангийн барилдаан. За Мижилсүр Арслан аймгийн Хурц Арслан Мижилсүрэнгийн барилдаан Булган аймгийн зам даваад орчлон онол таарсан. Аймгийн Хурц Арслан Тангад Сэлэнгэ аймгийн зам төр болтой онол таарсан барилдаан үргэлжилж байна. За харин хүчит бүхийн барилдааны нэгийн давааны төгсгөлд аймгийн Арслангууд бол цол амжилтын гэрэмдээр оноол тааран барилдах нэ. За Бадам самбуугийн ган хуйг начингийн барилдаан.